мэдэхгүй байна. 30 жил энэ явж исэн бодлого буруу байгаагүй ээ. Маш сайн зөв бодлого байсан. Харин 30 жилийн энэ бодлогыг хэрэгжүүлж исэн хүмүүс нь буруу байсан. Одоо та нар хара л да. Хэдийн ерөнхийлөгч нь шоронгийн алга татах гэж байна. Хэдийн ерөнхий сайд нь шоронгийн алга татах гэж байна. Хэдэн намууд нь өнөөдөр ямар нэр хүндтэй байна. 90 оноос өмнө сайхан байсан гэж ярьдаг. 90 оноос өмнө ганцхан юм сайхан байсан шүү дээ. Тэр нь юу гэх юм бол ёс суртахуунтай хүнлэг хүмүүс олон байсан. 90 оноос хойш бол ёс суртахуунгүй болсон. Тэгээ ёс суртахуунгүй хүмүүс ямар ч сайхан бодлого гаргасан тэрийг өөрсдийнхөө эрх ашигын төлөө ашигладаг. 90 оноос өмнө төвлөрсөн төлгөөд эдийн засаг зүв байсан юм шиг яриад байна. Тийм байхгүй. Төвлөрсөн төлгөөд эдийн засаг буруу байсан. Зах зээлийн эдийн засаг явснараа бид нар тухайн үед гой хүзүү хоёрыг өнөөдөр гайхамшигтай гой хоол эсвэл одоо хям идэх юм бол өнөөдөр тансаг идэ гэж боддог байсан бол монголчуудын маань бас 90% нь арай өөр төвшөнд өөр юм яриад өөр юм идээд явж байгаа. Тэрийг бол нуух юм байхгүй. Ядуур 25% дээш байгаа шалтгааны гол алдаа нь юу вэ гэвэл одоогийн энэ 30 жил энэ бодлого ярьсан, энэ хөтөлбөрийг хэрэгжүүлсэн танаа нам, ардын нам. Монгол улсын үндсэн хуулийн дээр 39 гишүүн сонгогдвол засгийн газар байгуулна гэдэг. 39-үлээ засгийн газар байгуулж ирсэн цорын ганц нам бол Монгол ардын нам аа. Тэгэхээр энэ хөгжлийн бодлого гэдэг байгаа зүйлийг өнөөдөр 30 жилийн дараа бодлого уруу байсан гэж ярьдаг бол шившиг ичвэр байдал. Одоо миний энэ яриад байгаа хууль гэдэг байгаа зүйл чинь өнөөдөр 567 цаас гаргасан байж шээ. Хэрэгжүүлэхдээ сайн хэрэгжүүлэхгүй байсан. Цаас нь буруу байхгүй. Цаас нь ч дандаа эрдэмтдээ мэрэгчлийн төрийн албан хаагчид энийг ч боловсруулаад явуулдаг. Хэрэгжүүлдэг хүмүүс нь одоо харалт 3 ерөнхий сайд АТГ шүүхийн гадаа зогсож байна шээ. Өнөөдөр 2 ерөнхий сайд чинь ингэ. За уучлаарай. Хууль хилдэж байна. Хөгжлийн бодлого төлөв